Генетик нөөц. Генетик нөөц гэж юу вэ? Ургамал амьтан бичил биетний болон бусад гаралтай удамшлын функционал нэг жагуулсан аливаа материалыг генетик материал гэнэ. Нүдэнд үлүзэгдэх жисийн бүтэцгүй вирус, бактери, эгэл биетэн, замаг, мөөгөнцөр, ургамал амьтан гэд оршин байгаа бүх амьд биес генетик материалыг өөртөө агуулж байдаг. Энэхүү амьтан ургамал бичил биетний нийт генетик материал дундаас бодит болон боломжит үнд цэнд бүхий хэсгийг нь генетик нөөц хэмээн нэрлэнэ. Генетик нөөцөд генетик материалаас гадна генээс үүсэлтэй биохимийн нэгдлүүдийг ч мөн хамааруулан авч үздэг. Генетик нөөцийн их үүсвэр гэж юу вэ? Генетик нөөцийн их үүсвэр нь амьтан, байгалийн болон тэжээвэр амьтан, ургамал, байгалийн болон таримал ургамал, бичил биетэн, вирус, бактери, мөөгөнцөр, эгэл биетэн. Эдгээр биологийн организмаас гадна цуглуулгаас авсан ургамлын хатаамал, хан дур, бичил биетний өсвөр зэрэг нь генетик нөөцийн их үүсвэр болдог. Генетик нөөцийг хэрхэн илрүүлж юунд ашигладаг вэ? Амьтан ургамал бичил биетний ген болон биохимийн найрлагыг лабораторийн нөхцөлд судлаж генетик нөөцийг илрүүлж болохоос гадна генетик нөөцтэй холбоотой уламжлалт мэдлэгийг бүртгэн генетик нөөцийг илрүүлнэ. Генетик нөөцийг бодит бүтээгдэхүүн болон хувиргахад асар их цаг хугацаа, хөдөлмөр, өртөх шаардах бөгөөд ийм замаар гарган авсан олон бүтээгдэхүүн хөдөө аж ахуй биотехнологи, эмийн үйлдвэрлэлийн салбарт өргөнөөр хэрэглэгддэг. Өнөөдөр бидний өдөр тутамдаа хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүн, эм био бэлтгэл, гоо сайхны бүтээгдэхүүн зэргийг генетик материалаас эсвэл түүнээс санаа авч синтетик материал гарган авах замаар үйлдвэрлэж байна. Генетик нөөцийг ашиглах үр шим, хүртээх, хүртэх. Биологийн болон генетик нөөцөөр баялаг хэдий ч технологи хөгжөөгүй манай улс шиг орнууд энэ баялагаа дотооддоо ашиглаж үйлдвэрлэлд нэвтрүүлэх боломжгүй ч технологи хөгжсөн орнуудын дэмжлэгээр үр шим, өгөөжийг нь хүртэж байна. Монгол улс генетик нөөц ашиглалтаас үүдэх үр шимийг шударга, эрхтэх хүртэх тухай Нагоягийн протоколыг хүлээн зөвшөөрсөн дэлхийн 97 орны нэг. Уг протоколоор генетик нөөцийг эзэмшигч болон хэрэглэгчдэд ил тод ойлгомжтой хууль эрхцэн орчны бий болгохыг улс орнуудад уриалсан байдаг. Монгол орны генетик нөөц. Генетик нөөц ба хөдөө аж ахуй. Олон мянган жилийн турш хүн төрөлхтөн генетик болон биологийн нөөцийг ашигласаар ирсэн бөгөөд энэ хэрэглэнээс бий болсон уламжлалт мэдлэг өнөө үед шинэ бүтээгдэхүүн, шинжилгээ ухааны шинэ нээлтийг суурь болж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн төслийн зөвлөхүүдийн хийсэн судалгаагаар Монгол орны хөдөө аж ахуйн салбарын генетик нөөцтэй холбоотой уламжлалт мэдлэг 120 гаруй бүртгэгдснээс 63% малын тэжээл бэлтгэхтэй холбоотой, 23.6% хүнс үйлдвэрлэлтэй, 12.6% хөнгөн үйлдвэрлэлтэй, харин 1.8% бордоо үйлдвэрлэлтэй холбоотой уламжлалт мэдлэг эзэлж байна. Малын вакцины үйлдвэрлэдэг биокомбинат улсын үйлдвэрийн газар малын дайвар бүтээгдэхүүн нойр булчирхаанаас уурга задлагч хематрипсин фермент ялгаснаар биотехнологийн шинжилгээ ухааны судалгааны суурийг Монголд анхлан тавьж улсын генетик нөөцийг ашиглан үйлдвэрлэл явуулж байгаа жишээ байна. Генетик нөөц ба эм. 2016 онд Монгол улсад 40 эмийн үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаагийн 19 нь уламжлалт мэдлэг тулгуурлан ургамал амьтны гаралтай түүхийд ашиглан уламжлалт болон орчин үеийн эмийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байсан байна. Гоо сайхны үйлдвэрлэлийн хувьд манай улсын 9 үйлдвэр Монгол орны генетик нөөц болох адууны тос, тэмээний чүмэг, хоньны сүүл, гүний саам, чацарган, халгаа зэрэг түүхийд ашиглан гоо сайхан арьс арчилгаа, үс арчилгаа, хүүхдийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна.